За баярлалаа. Сэтэнбэг дарга Юмжаагийн Сэтэнбал гэсэн түүхэн хүний тухай ярихад 100 жилийн ойгийн тэмдэглэл өнгөрүүлэх асуудлыг хэлцэхэд монголчуудынхаа үе үеийн буурал түүхийг ялангуяа 20-р зууны түүхийг бас дурдахгүй өнгөрч болохгүй болоо гэж би хувьдаа бодож байна. 20-р зууны түүх бол монголчуудын үндэснээр босч ирсэн түүх юм. Задарч, салж, сарниж, бутаарч, бусдын иргэшээлд орж явсны дараа 20-р зуунд монголчууд босч ирсэн. 1911 оноо саны, 21 оноо саны, 45 оноо саны, 90 оноо саны. Том том үйл явдлуудаар монголчууд Монголын өнөөдрийн нийгэмтэй хүрэх гэж зорж тэмүүлсэн. 24 оны үндсэн хуулиа хүндэтгэл анхдугаар үндсэн хуулиа 40 он, 60 он, 92 оны үндсэн хуулиудаа хүндэтж харъя. Би яагаад тэгж байгаа вэ гэвэл 20-р зууны түүхийг бүтээхэд Юмжаагийн Сэтэн бол гэсэн ийм түүхэн хүн гарт цаагүй яригдж таарна. 44 жил Монголын төрийг өдөртсөн, жолоодсон бүр. Монголчуудын түүхэнд Батмунх Дая хааны дараа орох хэмжээтэй тийм урт хугацаанд Монголын төрийг барьж ирсэн хүн байгаа. Мэдээж хэрэг хар цагаан хоёулаа байгаа. Хүн л байсан юм чинь. Шийдвэр гаргаж байсан юм чинь. Гэхдээ 100 жилийн үл тэмдэглэж байна. Би хувьдаа 200 жилийн, 300 жилийн, 500 жилийн тэмдэглэхэд Сэтэн Балдар цав цагаан байна гэж харж байгаа юм. Ягаад гэвэл өнөөдөр Чингис хааныг бид нар цав цагаан гэж хардаг. Чингис хааны 100 жилийн юм уу ойг ярьж ирсэн бол хар цагаан бид ойлаа л байсан. 1000 жилийн дараа бол бид нар их хаанаа цав цагаан гэж. Ягаад гэвэл Чингис хаан монголчуудын хувьд бурхан болсон. Бурхан. Яг тэр үн шиг монголчууд үндэснийхээ сор болсон зүтгэлтнүүдийг дээдэлж, хүндэлж, биширч чаддаг байх хэвээр. Өнөөдрийн тухайд бол Сэтэн Балдарга аль нэг намын хүн бишээ. Сэтэн Балдаргын хувьд бол манай хүн, танай хүн гэхин дэндүү жижигхэн асуудал. Сэтэн Балдарга монголчуудын хүн. 1960 оны үндсэн хуулийн баталж яагаад редакцийн комиссийн дарга Сэтэн Балдарга байсан бэ? Юмжаагийн Сэтэн Бал гэж ихэнхээр гарын шиг зурсан байна. Зөвхөн энийг харахад 60 оны үндсэн хууль бол тэр үеийн хөдөө аж ахуй орноос үйлдвэр хөдөө аж ахуй орон болох зорилго тавиад 50, 60, 70, 80 оны ихний тэр том бүтээ байгуулалт явагдсаа. Бүгдээрээ мэднэ, алдаа их байсан. Нэг намын үзэл суртал, нэг өмч, захиргаат системтэй улс орнд байсан. Гэхдээ энэ нь бол дэлхийн нэг хэсгийг нөмөрсөн тийм л систем байсан. Бид нар бол цагийн иргэшээл дотор амьдарч байсан. Харин тулгалтны дотор шийдвэрээ гаргадаг байсан. Эннээс хинэнч зайлж чадахгүй байсан. Ийм цагийг өнгөрөөж ирсэн. Гэхдээ бид нар Монголоо авч үлдсэн. Монголчуудаа өдий дайны болгоход 20-р зууны түүхэнд манай одоо том удирдлагчид маш их хэмжээ чадсан гэж ингэж үзэж байгаа юм аа. Би бол сэтгэл хөдлөж үг хэлж байна л да. 20-р зууны түүх бол монголчуудын зүрх шимширсэн хараа зүрхтэй түүх. Хатуу өгсөх сорилтыг тисч давж исэн тийм түүх аа. Тэмчигээс 20-р зууны түүхээ зөв бичих юм бол 21-р зууны түүх зөв бичигдэнэ. Сэтэн Балдаргын тухай ярьж байгаа 100 жилийн тэмдэглэхдээ би бүх монголчуудын үйлс болгож 1 минут нэмж. Одоо микрофон. Пастер гүшүү 1 минут нэми. Хаяр. Ямар нэгэн ардчилсан нам, ардын нам, бусад нам гэсэн яриаг хэрэг байхгүй. Яг нарийн дээр 1984 онд тэр хэлмэгдлэж ярьж байгаа чинь бүгд нэрт Монгол Ард Улсын төрийн үндсэн хуулийн 82-р зүйлэнд ажилчин, тариачин, хоршуулсан ардыг эгнээндээ нэгтгэсэн Монгол Ардын Хувьсгалт нам бол Монголын нийгмийг өдөртөн чиглүүлэгч, манлайлах, жолоодох улс төрийн хүчин мөн гэсэн бичгтэй үе тэр хэлмэгдэл болж ирсэн. Энийг тэр үеийн төр өөрөө хийсэн. Тэмчрээс хар цагаан, түүх, тэр чигээрээ байгаад хамгийн гол нь монголчууд босч ирсэн үеийнхэн зүтгэлтнүүдийг үнэхээр одоо хүндэлдэг, дагдаг, ойгоойн тэмтгэлдэг, эндээсээ түүхэн сургамж авдаг ийм байх хэрэгтэй гэж үзэж байгаа юм. Тэмчрээс оруулж ирсэн тогтоолыг бүрэн дэмжиж тасахгүй
энийг дагсан монголчуудын гам басгаж одоо бид нар бас эрчимтэй хөгжлийн зам дээр гарах гэж чадаа ядуу